За өөрөөс өөр төрлийн офисын програм суулгасны дараагаар бол документ програмуудыг нээхэд шууд хоёр дарж нээхэд бол тухайн сүлд суулгасан програмаар нээгдэх тохиолдол бол байдаг. За жишээ нь би энэ WPS Office гэд програмыг суулгасны дараагаар бол Word-д маань Word документ файлууд бол ингэж шууд хоёр дараад WPS Office-оор нэгдэдэг. За тэгэхээр баруун дарж аваад ингээд Microsoft Office-оор бол бас Office-ийн Word-оор бол бас нээчих болно. За. Гэтэл энэ дашрамд бол танилцуулахад энэ WPS Office бол нэлээд тийм айтаахан гоё програм байж байгаа. Яг Word-ийн файлуудтай бол Word, Excel, PowerPoint файлуудтай ажилддаг. Тэгээд дээр нь Монгол хэлний алдааш шалгагч суулгаад хэрэгжүүлж болдог. Үнгүй юм үн төлбөргүй програм байж байгаа. За офисыг бол бид нэр Crack.com ч юм уу заавал тийм хулгай маягаар хэрэгэлдэг болохоор хэрэглэх бол бас жоохон тиймэрхүү. За тэгэхээр байнга ингэж баруун дарж open with гэж Word-оор нэх нь бол бас төвхтэй байх юм бол properties гэж ороод энэ open with гэдгийг нэг удаа нэг document програм дээр бол ингэж төхрүүлээд өчиж болно. За ингэсний дараагаар бол хоёр дарахад шууд офисор нэгддэг болдог байж байгаа. За тэгхүүгээр бас ингээд аль нэгээр нэгээд ээж болно. За жишээ нь бүр open office байх юм бол open officer ч гэсэн нээж болно гэх мэт ийм сонголтууд байж байгаа. Зэрэг зэрэг нээсэн ч болно. За open office бол бас жоохон өөрийн яг Microsoft Office Word-ийн програмуудтай ажиллахад жоохон тохиромжгүй байдаг бол энэ WPS Writer бол маш сайн зөвцөж ажилладаг тийм програм байж байгаа.